За 2023 оны 4-р сарын 8-ны 13 цагт бол Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан суманд бол хээрийн төмөр гарсан гэсэн мэдээллийг ирүүлсэн байгаа. За энэ мэдээллийн дагуу бол салхи баруунаас зүүн тишээ зүгт байсан учраас Матад сум болон Дорнод аймгийн онцгой байдлын газраас бас бүлгүүд ухтаж гарсан байгаа. За энэ төмөр маань даймжраад байгаль цаг уурын энэ хүчтэй салхины улмаас бол зүүн тишээ Матад сумыг дайран өнгөрч мөн 21-р талбай тэгээд халахгүй сумын нийт нутаг дэвсгэрийг хамарсан юм өргөн ийм том төмөр ингээд тархсан байна. За энэ төмөр дээр бол Дорнод аймгийн онцгой байдлын газар, Сүхбаатар аймгийн онцгой байдлын газар, Эрдэнэ цагаан сумын онцгой байдлын газрын анги, мөн Матад сумын тамгын газар, газрын тосны 19-21-р талбай, халахгүй сумын тамгын газар мэргэжлийн ангиас нийлсэн 250-д хүн төмөр дээр яг ажиллаж байгаа. За өнөө өглөөний байдлаар бол онцгой байдлын ерөнхий газраас шийдвэр гарсан байгаа. Онцгой байдлын ерөнхий газрын харьяа үндэсний аврах бригадаас нисдэг тэрэг гарч нийтдээ 30-аад аврагчийг бол шууд халахгүй суман дээр тээвэрлэн. Мөн Хинтээ аймгаас мөн онцгой байдлын газраас нь бас ингээ албаа агч нарыг дайчлан ажиллуулахаар шийдвэр гарсан байгаа. Сая аймгийн онцгой комисс хуралдаад тодорхой шийдвэрүүдийг гаргалаа. Мөн шаардлагатай тохиолдолд зэвсэг хүчнээс бас 50 албаа агч дайчлан ажиллуулахаар ийм бэлтгэл ажлыг хангаж байна. Зэвсэг хүчний жанжин иш давруу бас хүсэлт юмнуудыг явуулаад ингээд бэлтгэл ажлаа хангаж байна. Дээр нь эрүүл мэндийн газраас бүсийн онцлогын эмчилгээний төвөөс бас мөн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний нэг баг гаргахаар ингэ шийдвэрлэлээ. Мөн тэнд төмөр дээр яг газар дээр нь ажиллаж байгаа албаа агч нарт бас хоол хүнс ус ундааны зүйлсийг шийдвэрлэлээ. Мөн энийг бас шийдвэрлэж хөргөж өгөх ажлыг бас зохион байгуулахаар ингээ бэлтгэл ажлыг хангаж байна.